Шууд чи шууд үнэн хөтөгцчихээр яа. Тэр цаг нөхцөө зэ. Гэхдээ чи нэг стратегитэй ялах хэрэгтэй байхгүй. Тойроо зогсооч. Барь авч гүйгээл. Өө тий. Засаад шүү. Засаад. Баруун талд Батболд, зүүн талд Гантөмөр. 2 1. Round 1. Өө, Мирта байна. Го го го, 1 минутын турш явж байгаа. За цаг явж байгаа. За Гантөмөрийн хувьд амарчсан, би нэлээд тавирчсан. Ой, айгүй смарт байна. За, Жижи чи үнэхээр сайн юм аа. За, барилгаж байна. Батболдын хувьд бол дөрвөн мөчөнд их тэнцүүхэн бяртай, их тамиртай хүн юм аа. За, Гантөмөр маань бол их смарт үзэж байна. Хөлөө үзээд. За, хөлөөрөө ирж байна. За, одоо Батболд тамиртай учраас хэрхэн яаж хамгаалах вэ гэдгийг нь үзье. За, тэгэхээр ерөнхийдөө тактикийн барилдаа хийгээд явж байна. За, цаг юу болж байна? За, сүүлийн 10 секунд. За, авсан нь ерөнхийдөө ялагч болно. За, тэгэхээр эхний одоо 30 40 секундэнд тактикийн тоглолт хийсэн боловч Батболд барилгахад дээр нь асуудал ялагч Батболд тодорлоо. За ингээ баруун гар талаас гэртээ битээ амгаа. За, зүүн гар талаас манай сая долоог эсрэг долоод оролцоод ирсэн Бат Итгэлтэй маань ингээд энийг 1 минутын турш хэн хамгийн сүүлд авч үлдсэн нь л ялах юм. За 3 2 1. Round 1. Яа, за. За, энэ хоёр юу болох юм аа мэдэхгүй. За, ямарч Итгэлт маань авсан байна. Ой. Итгэлт хэдэн килограмм юм? Хэдэн килограмм юм? Хэн? Тэр 61 тоглодог. 61. Одоо хэд байгаа вэ шинэ? Одоо нэг 70 70 таа байгаа. Тэгэхээр чи амгаа одоо нэг 83 мөр байгаа. Нэг 10 кг-ын чингийн зэрэг бол байгаа байхгүй энэ хоёр. Гэр авааш, гэр нүгөө тавиулээш. Аа, за гош. Оо, би чи нэр тайлбарлах ёстой шүү дээ. Хинээж талд орж болохгүй шүү дээ. Тий. За. За. За сүүлийн 10 9 8 7 6 5 4 3 2 1. За яа. Мэдэхгүй одоо нэг 30 секунд 30 секунд босчих. Өөрсдөө итгэлтэй сонгуулч, итгэлээр сонгуулч. Үзье. За 30 секунд. 2 1. Round 2. За би цагийн 5 секунд тутам хэлээ явчихъя. За 22 руу орсон шүү. За 20 секунд. 20 секунд. За 15 секунд. 15 секунд. За 10 секунд. 10 секунд. 8 7 6 5 4 3 2 1. За. За. Тэгэхээр хин гоё харагч шүд мүдийг аваа шандаа. Гоё уруудаас сая зогссон юм шиг байна надад шээ. Тий. Оо. Аа за. Аа, яста манай. Ер нь бол манай Содоо бол бакийг нэг тоохгүй байлаа. Тинчээ ингээл дасгалжуул масгалжуулт хийгээл ерөөсөө хоёулаа аниме яа. Манай Содоог харуул Содоо бас гоё яг баки шиг байгаа шүү дээ. Үс мүсийг харал та тий. Ингээ хоёр талаас хоёр баки үсгэж чинь. Баки челленжер. Гэртээ филдийн баки челленжер манай MMA Содоо хоёр ингээд үсгэж байна. 3 2 1. Round 1. Аа аа. За энэ хоёр эвгүй юм болно доо. А шууд атгалтаа үзэж чинь. Атгалтаа үзэж чинь. За шууд барьцаа үзэж чинь. Миний мөө жоохон гирийг хоёр одоо дундаа хийж тий. Дундаа хийж. За атгалтаа үзэж чинь. Аа аа. За бяраа үзсэн, хүчээ үзсэн. За барилцсан. Яа, энэ хоёр ширүүхэн болж байна доо. юм байна. Тий. Мундаг байна. Яа. Өө ойртохгүй шүү дээ. Яа. За хан руу шахсан. Хан руу шахсан. Хоёр бак гэж одоо. Энэ хоёр нийлээ үзсэн. За за авсан. За. Ай. Яа, эвгүй ш. Хоёулаа гоё юм тийм би ми. Хаста хамт өрүүлж хоёр гоё залуу байна яа. Я. Бас бяртай юм а. Манай Содоо бас бяртай юм аа. Ёо. Дууссан Содоо. Тий, угаасаа алдсан сая. За. Гоё шүү. За. Гоё шүү. Гоё шүү. За. За ингээ 2-1 болсон шүү заяа. 2-1 болсон. 2-1 болсон шүү. За 3 секунд шүү заяа. За 3 2 1. Яа. Яа, тэр гүйц бичгэнэ. За. Я, за баригдсан. Яа. Аа, шидсэн. За. За одоо ч гуйнаас зүүгдэж. Е. Е. За. Аа. Гэрэ гэр ой. Аа. Я. Е. Е. Сайн шүү. Яа бас сонирхолтой юм а энэ хоёр шнэр. За зүв зүгдээд. За 7 секунд. 6 5 4 3 2 1. За. Одоо багийн Одоо багийн Хойш эргээ. Pobre mi gatito, alguien le ha pegado por comeloncito. Ahora está llorando. Pobre mi gatito, miau, miau. Ay, mi gatito, miau, miau. Яг өөртөө зүгээр яг зүгээр. За ямар амар тактикаар шаач. Одоо Баатрагийн 3 дахь 4 дахь хамрыг тоглох шүү дээ. Сэтгэгдэл гоё байна. Тэгээд үгүй юу ялах болох би юу хамаагүй тийм ярьж болохгүй шүү. Нэг ялын хатыг гэж яриагүй шүү. Зураг даруулчих уу? Өө тийм нэр бүгд зураг даруулчих. Бүгд зураг. Жоохон гоё залбаргаас том том. Аа, хоогоос тэгээд.